Эрчлэл хот маань өдрөөс өдөрт өнгө засч өвдлөн хөгжиж байгааг эрс эсрэг үүсгчд олон байна. Нөгөө талаар газрын хууль бус 8-ны бүлэглэлийн зариу зохион байгуулж худал гүжирдсэн хар мэдээлэлд иргэн чулуудаа үнэн бодит хариултыг өгч байна. Чулуудаа иргэдийг хохирлоо хууль бус тендер гэсэн олон ор үндэсгүй асуудалтай холбож нэр хүндэт нь удаа дараалан халдсаар байгаа. Ор үндэсгүй ингэж гүжирдэж байгаа нь цаана чулуудаан аав хотын дарга Батуулын хотод гарч ирээд хийсэн ажлыг үгүйсгэж дараагийн хийх ажлыг зогсоох гэсэн явуургүй оролдлого юм. Монгол Ардын нам Батуулын багийг хуулийн нэртэ иргэдийг зориудаар төрөгдүүлэх улс төрийн зорилготой самбаруудыг Чингисийн талбад гаргасан байсан. Тэгвэл өнөөдөр Ардын намаас гаргасан дээрх бүх худал мэдээлэлд бодит хариултыг өгөхүүднээс иргэн чулуудаа энэхүү самбаруудыг барьлуулж үнэн худлыг иргэд өөрийн нүдээр үзэж шүүн тунгаа гэдэг үднээс энэ самбарыг гаргахад хүргэсэн гэдгийг онцоллоо. Надаар дамжуулаад одоо манай аавын одоо эсрэг тийм ээ одоо юм хуулгыг бол Монгол Ардын нам бол бүтээцэгт нь хүртэл одоо нүүр нүдгүй явуулж байгаа. Энэ бохон бол яг өндөө бол одоо тэсэж төвчгийн аргагүй байдалд хүргээд байгаа. Тэгээд энэний эсрэг би бас талбай дээр ирсэн гэдэг зогсож байна. Тэгээд ирж үзэх хүмүүсээ үл ирээд үз бүх баримтууд нээлттэй байж байна. Хотын дарга Батуулын гэр хорооллын дахин төлөвлөлт, хотод хийгдсэн замын их ажил, одоо хэрэгжиж байгаа сайн хашаа, газрыг иргэн бүрт чиг туурьлах гэсэн том том олны талархлыг хүлээсэн ажлуудыг зориуд нурааж, газрын намааны ажлаа үргэлжлүүлэх гэсэн хэсэг бүлэг хүмүүсийн хийж байгаа үйл гэдгийг ч тодтогдож байна. Хууль бусаар Батуул гэдэг хүн эрх мэдлээ ашигласан юм байхгүй. Яг үнэнээ хүмүүс мэдж байгаа, чин үнийг мэдж байгаа. Тэнд болсон сонгон шалгаруултыг иргэд хийсэн юм аа. Өнөөдөр 95% гэрээ байж байгаа хоёрсон гэрээ. Энэ л чин үнэн юм байгаа. Ямар ч иргэн чулуудаа энэ олон удаагийн гүжир гүтгэлэгт хариу өгч, иргэдтэй бодит байдлыг тайлбарлаж энэ самбаруудыг дэлгэн харуулсан юм. 2012 оноос хойш хотод үнэхээр өөрчлөлт орж хот хөгждөг гэдгийг харуулж чадсан учраас Батуулын энэ ажлыг нураах гэж дээрх орлогыг хийж байгаа ч тодтглоо.